бас эрүүл мэндийн сайд байхгүй учраас энэ асуудал хойшлогдож байгаа болвол харилцан холбоо радио долгион шуудангийн тухай хууль гэсэн энэ харилцан холбоо мэдээлэл технологийн салбарын суур 3 хуулаа анхны хилцүүлгийг нь хийвэл их сайн байна. Яагаад вэ гэхээр араас нь одоо тэр цахим мэдээллийн аюулгүй байдлын хууль, өгдөл хамгааллын хууль гэд чухал хуулиуд нь орж ирэх шаардлага бол үүсэт байгаа. Тэгэхээр энэ суур 3 хуулийга анхны хилцүүлгүүдийг хийх юм бол цаг алдахгүй энэ хуулиа батлаад тэгээд одоо тэр мэдээллийн аюулгүй байдлын хууль, өгдөл хамгааллын хуулийг бол одоо засгийн газраас өргөн бариад энэ хуулиуд маань ингээ багцаараа батлагдах бол бас нэг шаардлагатай байна. Яг тэр сүүлийн өдрүүдэд бол сая бас байнгын хорооны хурлаас буруу мэдээлэл аваад зарим хүмүүс бол энэ сошиал орчинд регистрийн дугаараар бүртгэх чинь суур ирэхэд халдлаа энэ гэдээ буруу мэдээллийг явуулаад байна. Тэр мобайл ID үүсгээд гар утасны дугаараар Facebook муу олон нийтийн сүлжээнд орох ийм л иргэцэн зохицуултыг хийгээд энэ зохицуулт гарах юм бол тэр олон улсынхаа тэр глобал компаниудтайгаа яриад зөвшөлдсөд ингээ гар утасныхаа дугаараар энэ олон нийтийн сүлжээнд ордог ийм л ажлыг л зохион байгуулах асуудлыг одоо энэ хуйланд бол тусгаж өгж байгаа болохоос ямар нэгэн байдлаар олон нийтийн сүлжээнд хүн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх суур эрхийг нь хөндсөн ямар ч зохицуултыг хийхгүй. А гол нь энэ гар утасны дугаараар буюу мобайл ID та болё гэдэг энэ stone entry-ийн загварын дагуу энэ ажлыг зохион байгуулна гэж энэ салбарынхаа үздэж байгаа. Тийм учраас энэ суур 3 хуулийгаа нийгэмдээ бас зөв ойлголттойгоор батлаад тэгээд одоо тэр цахим мэдээллийн аюулгүй байдлын хуулийн дээр дагаж гарах гээд байгаа мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний төв байгуулах мэдээллийн аюулгүй байдлыг хангахад хадгалах хамгаалах хоёрыг бол бас ялгаж салгах ажлуудыг тун хурдан хугацаанд зохиол байгуулахгүй бол мэдээллийн аюулгүй байдлын төвшин бол бас одоо нэг эмзэг байна гэдэг мэдээллийг бас үндэсний аюулгүй зөвлөлөөс хүртэл өгөөд байгаа маа. Тэгэхээр энэ 3 хуулийгаа батлаад тэгээд одоо засгаас өргөн барих 2 хуулийгаа үргэлжлүүлээд хилцээд явах юм бол энэ чуулганы явцад бол энэ 5 хуулийг батлах нэг одоо хэрэгцээ шаардлага байгаа учраас цаг алдмааргүй байна л гэдгийг хэлж байгаа маа. Тэгээд харилцан холбооны хууль, радио долгион, шуудангийн хууль энэ 7 өнөөдөртөө хилцээ гэсэн саналыг гаргамаар байна.